Ажигши. Даагаар гимээ. Одоо өөр хэлнэ танараа. Ажигши. За яасан шин дуу мо сонсоо. Шин дууны эхний хэсэг таалагдуу. Дууга туцааг байж эхний хэсэг татчихдаг тий. За тэгээ бит хоёр бол шин дуу муутай хөөртэй сайхан энэ сизн эхлэе гэж бодсон. Тэгээд дуу маань арай гарч амтсангүү нөө гин шийдсэн болохоор энэ сизн явна гэдэг шийдсэн болохоор дууга арай гаргаж амтсангүү. Гэхдээ яг ийм айтай дуу танарт хүрэх нэ удахгүй. За тэгээ подкаст эхлэе тий. За яса удаа хөлийг та нар маань. Миний хоёр чи явж чадрлаа шүү дээ. Тэгээд колон зууж байгаа дэрлээ шүү дээ гэдэг шиг. Яа гэхдээ айгу сонио байд юм аа ойр ингэж нөгөө микний өмнө суугаагүй яг хойлохна ингээд нөгөө өөцөө хийхдээ дандаа ингээ хоёр талаас өөр талаас хийдэг болохоор би би нэг харахгүй чихэр сонсороо яг ингээ суусан чинь би бол ингээ бас сандарч байна. Яг 5 сезэн баг хийх 4 сезэн хийхийн өмнөх баг эхний сезэн шиг л баг сандраал яна юуга ярина гэж бодож сууж байна. Та нар бүгдээ бас яг тэгж бодож байгаа хэрэг. Яна энэ хоёр сэтэн дээр айр та гэж юу ярих юм болоо гэд ер нь бол дотор гижигдэж байна. Доотч гисэн ингээ бамбалцж байна. Бүбүдч байна. Тэгээ заяагийн дэрэг бас амар удсан байна. Одоо ингээл подкаст дээр бичгээ заяагийн дэрдэг байсан чинь эдийн дэрэг аяг удсан. Өнөөдөр орчих юм мэдлээ. Хүү танах чи энэ тавилга мэлга байдлыг өөрчилсөн юм уу гэж бичих юм байна. Танихгүй байл дэрж байгаа юм шиг л байла. За сайн уу тэгээд. Юу байна? Юмгүй. Яа. Тэгээ бид хоёр ойлгосон сонсогчтой. Ер нь бид хоёр ч төмний юм болцсон юм байна. Юусо подкаст дууслаа гэдгсэн чи юусо амар мессеж ирсэн. Тэгээд тэмээ чи зөвхөн болгондаа маш их баярлалаа. Тэгээд 7 хоног болгын даваагаар ихт те дандаа ингэж бүр тасралтгүй хүүе та хоёр минь юм аа гэж чи гэж одоо шаарч ирсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд бид хоёр за ингэ дуусах чиж үнхээр шийдтсэн байжгаад тэгээд 2 дахь 7 хоногийн дараанаас нь хүүе за болио. За болио амар их хүмүүс нөгөө юу яаж орч ирсэн. Уралж орж ирсэн. Сүрдүүлсэн. Зарим нь бүр би бүр хоёроос аж ажилгүй боллоо. Ажлаа хийхдээ сонсдог байсан. Одоо ингээ ажлаа хиймээргүй н ажилласаа гарлаа гэж бүр хүртэл битсэн. Тэгээ бит хоёрыг арих уугаад нэг ярилцаад үз гэж хүртэл битсэн. Тийм байсан тийм. Бахаа YouTube-д дуугүй явуулсан тийм. Ууж явахдаа энийг сонсороо хосороо гэж явуулсан. Бит хоёр ууж явахдаа тэрийг сонссон. Тэгээ ер нь шинэ дугаараа ахиад нэгсээс нь хийх хэстэн байна гэж бодоод тэгвэл айгүй олон хүмүүс ер нь бит хоёрыг хүлээж байгаа юм байна. Тэгээ айгүй олон хүмүүс амьдралынх нь нэг хэсэг байсан байна гэдгийг мэдэрсэн. Тэр бол айгүй гой мэдрэмж байсан. Тэгээд яг сизон дуусны дараа би нэг байд нэг юугаад нэг хүнтэй уулздаг хгүй яа. Нэг одоо хүнтэй гинэ манай хүлээлгүүрийг сонсдог нэг эмэгтэйтэй уулзсан. Тэгээд зулаа гэд Германаас Берлинд байдаг эмэгтэй ингээд Мюнхен руу ирсэн байгаа. Тэгээд тэр эмэгтэйтэй уулзвал амар гоё юм байна гэж бодсон. Ер нь ингээл хөөх битэри хийж байгаа юм хүмүүс амьдрал амар ингээд нөлөөлж байгаа юм. Өмнө нөгөө ингээд мессеж хийлсэл хүмүүс юу мөг ингээд авдаг байсан болвол яг тэгж нэг юм хүнтэй уулзаад хүний амнаас хоёрын ингээд юу надад айгүй гоё нөлөөсөн гэд сонссон чинь ингээд нэг юм шууд одоо л шууд шар ус босч байна. Тэр үед бас ингээд шар ус ингээд нүрээ хайшаа их мэдгэвсэн. Тэгээд гайхчих мадгүй би ганцаар яриад байгаа нөгөө ариуна завгүй аж тараа тэр үнтэй уулзах чадаагүй. Тэгээд би яг нэг завтай аж тараа тэгээд бид нэг 2 цаг уулзаад 2-3 цаг уулзаад тэгээд салсан. Тэгээд ер нь тэрний дараа бол зүгээр ер нь л хий юмаа хийл гэсэн бодлоо амрих төрөө тэгээд одоо ингэж сууж аваад бүр амин баяртай байна. Та аж гэсэн бит хоёрыг олон сонсчаад баяртай гарах тий. Тийм бол одоо яг аа гэрлээрээ байгаад уу яа. Нэг хоёроо ээ аа очих юм байна. Тэгээ ингэсэн манайхаа одоо нөгөө нэг сүүдийн 4-р сизон дээр цөмөрөө нэлээд тийм хүн түн зүйдээр явж байгаа дуусгацсан шүү дээ. Тэгээд ингэж дуусгах нь юу нэ болохгүй байна аа. Тийм айгүй тийм гой төсөл эхлүүлчихэнгүүтэй төгсгөлийн энэ яг нэг юм хар бараанаар дуусах болохгүй байна гэж хоёр шийдээд энэ сизон бол одоо яг яаж явахыг та нар бас сонирхож байгаа бох тий. Тэгэл ингэж нэг нь ингэж өсвөр насны хоёр нь ингэж томчууд момчууд гэж явж ирсэн аа. Таван төгөл одоо юу яаж тарах уу гэж ирсэн аа. Бид хоёр өөртөө хүсэлтээр энэ сизник явахаар шийдсэн. Яг тийм зоригтой гэж бол тогтохгүй. Яг бит хоёр нөгөө 90% хүрчлээ гэж ярьж байсан шүү дээ. Зориг 20% үлдсэн 10% энэ хөлөллаараа гүцээх хичээсэн юм дугаараа дүрүүлжлэх болно. Тэгээд 5 дугаар сизн бол дан ариуна заяа хоёрт явъя гэж бит хоёр ярьж байсан. Гэхдээ бол дундуур нь бас 40-тэй дугаараад бол орж таарах нэ. Тэгээд хамтдаа байгаарэ TV8. Тэгээ ер нь нэг юм хасалсан дугаар болоод яг энэ сүүлийн сессэн болохоор тэгэж өндөрлөе гэж бас бодсон тэгээд тийм бас болох юм шиг байна. Тэгээ ер нь л тэгэл тааллаараа яваал та ч гэсэн тааллаараа гой сонсоод тэгээ хамтдаа олон гой дугааруудыг хамтдаа үдцгээе. Хамсгээе. Хамт байгаарэ. Хамгийн ах хүлээлгүүр яаж эхэлчихсэн тэр хэм аялуугаа бит хоёр айгүй очих хичээж байгаа. Яг бит хоёр амар нөгөө нэг сэтгэл зүрхнээсээ бүр амар enjoy гэж хийдэг байсан тэр үе руугаа
одоо очихыг ирмэлтэж байгаа. Тэгэхэр чи амар хууч өмнөх дугаарууд нь амар сэтгэл зүхнээс хийег болцсон юм шиг ойлгогдчихлаа тий. Тийм биш шүү. Ангалцдаг дээрээ тавьлаа. Тий, яа, тийм үүдээ тавьж байгаа гэсэн үг шүү. Тэрээс биш бүх дугаар болон мас сэтгэлээс гарсан гэдэг. За, оршил болоо. Одоо айгу их юм ярьчлаа л тий. За, тэгвэл нэг юм ганц юм уучт юм билээ. Амлахчих гацлаа. За, хүндлэг бүдгээ дугарлаа даа юу вэ? Маса. За, өнөөдөр юу нэг талаар ярих юм ярина. За, та нар бол нөгөө нэг ер нь баг мэдж байгаа да Арина Заяа хоёрын секси амьдралыг мэдж байгаа хүмүүс бол энэ хоёр хүүхэн бол бас сүлийн хугацаанд те ингээд хоёлаа бол байнгын юм хамтрагчгүй байсан гэдгийг бол мэдж байгаа. Та ялангуяа Аринаг бол те нэг бүтэхгүй бүтэхгүй юм яриад нэг тийм удаан хугацаанд бол байнгын хамтрагчгүй байсныг нь та нар мэдж байгаа хаа. Тэгээд бид хоёр хитэн хоног ер нь сексгүй байчих, хэр удаан хугацаанд сексгүй байчих гэж бодсон чинь нийлээд 365 хоног болсон байдаг. Үу, нэг жил аа. Тий, тэгээд дийлэх нь буюу 300 орчим нь бол Аринагийнх. 65 буюу одоо нэг 2 сар гарны хугацаанд бол заяа сексгүй байсан байна. Гахалтай. Үнэхээр тий, андэ брэз брэз. Би яаж төвчих чадваа. Би ялма болоход өгсөн байсан. Тэгэхээр манай найз бүр гэлмагийн гэлмаа байсан болоо. Тэгээд энэ үйлрлэг бол секс өнгөрүүлсэн 365 хоног гэдэг дугаараараа бид хоёр эхлүүлэе гэж хийдсэн юм аа. Тэгээд хоёр секс ярд хоёр амар секс ярддаг хүүхэн секс өнгөрүүлсэн амьдралаа ярих гэж байна. За хоёр секс хийдгүү царай. Гэтэ амар хоёр секс хийдэг. Аа тийм чи нотлог байгаа. Дэсний яг одоогор бол битгаар секс хийгээд бодож байна. За, ер нь шууд яагаад явчих гэж бодож чи миний бодлоор болохоор физиологи талаасаа гэх юм уу? Сексгүй байхад хүний биед ямар өөрчлөлт гардгийг шинжилгээ ухаанаар юу гэж нотолсон байдсан бэ гэдгийг нь оршил байдлаар хальтхан дурсаж яриад. Тэрний араас өөртөө хон санал бодол яг биедээ гарсан өөрчлөлтүүдийг яривал ямар вэ гэж бодож байна. Аа тий, тий. Аа чишг тийг амт тийгч. Тийгч. Ойсо хой санаа яа даа. Уу ийм амир алтан албаны явна гэж ярьсан юм хойлоо. Албаны яваад ам ойлоо. Үгүй л дээ. Санийх яг нэг алтан юм. За за. За шинжлэх ухааны талаас юу гэсэн? Дүүрээч. За шинжлэх ухааны талаас юу гэсэн наа? Дүүрээр. Лети. За тодол. Юу нэгдэг юм л дээ. Сайн гэдэг нүний пеперүүд уншиж байхад болохоор зэрэг өмнөх дугаар дээр салтгаан яригадад өнгөрсөн секс хүн хийхгүй байхад хүний биед ямар өөрчлөлт гардггүй гэдгийг бол эмгтэжүүд эмчтэй ярьсан байгаа. Тэр дугаарыг хүсэж сонсоорой. За сонсоогүй нэг нь бол одоо ингээд ерөөхдөө багтлаа ярьчээ. Ер нь сексгүй хүн бол одоо амьдч болдог. 20 гараад 20 нэлен гараад 30 хүртлэе бол секс ярилцсан ороог хүмүүс ч хэл байдаг. А гэхдээ тэр бол бас нэг ондоо зүйл. Сексийн харилцаанд идэвхтэй байжгаад тэрнээсээ гараад яатсан хүн бол бас нэг өөр үүдэг юм л тээ. Бид гарах гарах өөрчлөлтүүд нэр өөр. За, эмэгтэй хүн талаас нь бол бэлгийн дурсал нь буурах тийм хатан гарших гэж юм бас би болдгол юм байна л да. Тийм, хатах гэдэг юм уу одоо? Хатан гарших. За, хатан гарших. Тийм, ерөнхийдөө бол хатаад ингээд агших процессыг бол ингэж хэлдэм бай. Тэгээ тэр нь бол мэдээж одоо юу гэдэг чам шиг юм 65 оноо хийгээд гүнд бол гарахгүй. Гарсан. Гардив байлээ. Тийм тэгээд яг бид гарах өөрчлөлтнөөс бол тийм. А сэтгэл зүйд гарах өөрчлөлт нь бол бүр маш их байдаг гэж байна. Стрессэнд ордог тийм. Ингээ депрессэнд орох шалтгаан нүртэл бас ингээ болдог. А тэгээд нөгөө ууртаа уцаартай ингээ ямар нэг юм ингээ дүрсэн болдог ч юм уу тийм. Тэр бол яг юм нөгөө нэг даврын одоо өөрчлөлт ч юм уу тийм. Дайрсаар сайн мэдрэлцээг уудсны бодол шалтгаанаас үүдэлтэй бас тийм байдаг юм л дээ. Тэгэхээр зэрэг ер нь бол эмчнэр байнга тогтмол харилцаанд байхыг зөвлөдөг. Аа тэгээд хэдийгээр 30 мөч хүрээгүй ч юм уу мөртлөө байнга бидгээр харилцаанд ороогүй тийм одоо явж байгаа хүн байх юм бол зэрвшгэл ер нь бол бас нэг алхам өртөлтөл юм л дээ. Зэрвшлийг хурцхад гэх юм уу? Ер нь бол хэрэг болж өгвөл тэгээд тогтмол бэлгийн харилцаанд байх хэрэгтэй. Гэхдээ үнэхээр өөрөө хүссэн тохиолдолд бол байх нэ. Тэрнээс өшөөл. За одоо яа на хатан гэрчлээ гэл тэр чинь бол жилийн хугацаанд ч юм уу өршлийн хугацаанд бол хатад алга болчихгүй нь байна. Тэгээд юу сай ойлгох хэрэгтэй. Тэгээд яг зөв шинжилгээ ухааны талаас гарсан өөрчлөлтүүдийг л ярьж байгаа болохоос биш. Үнэн маргашгүй шууд ганц хоёр харилцаанд ороог үн төлөө бол хатна гэж байхгүй. Гэ бодоодсэн чинь ингээд хүмүүс айгүй ингэж боддог юм байна л. Хоёлаа ингээд энэ хоёр сингл юм чинь амар их секс гэдэг гэж бодоод байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө хоёр мань хоёр нь нэг нь одоо 300 хоног секс хийгүүч ах шиг нэг нь 65 хоног тий гэмэр хэцүү байгаа аахгүй юу. Тэгээ бас нөгөө юугаар судалгаагаар хараад үзэхлээр
сингл хүмүүсийг ер нь хүмүүсээ яг бодлон тийм байсан чинь эсэргээрээ сингл хүмүүс айгүй их багсаг секс хийдэг гэсэн. Тэгээ тэрнээсээ болоод одоо яг сая короныг уяар л амар их тийм депрессэнд ороод депримиерд болоод гэдэг ч одоо бүр юм сэтгэл санаагаар унаад айгүй хэцүү байсан гинэ. Тийм болохоор одоо корона гайгүй болохоор хэдүүлээ гарч юм хийцгээе гэж хэлмээр байна. За одоо шууд өөртөө хөө мэдэрснийг яриавч хөө. За тийм. За энэ яг энэ одоо мэдээллүүдийг те нөгөө нэг олон улсын одоо эрдэмтэн судлаач нарын гаргасан мэдээллүүг болоод хүн болгон хилтэн болгон ороод уучих боломжтой шүү дээ англи хэл дээр ч юм уу. А яг нөгөө өөртөөхөө туршлыг хуваалцаж байгаа яриа тэр болгон байдгүй бах. Би 300 оны секс хийгээгүй гэж ярьчихэд хүмүүс бас хуурлахalta. Тэгэхээр ярьчих байлаа те. За шууд аринагаас тэгвэл эхлэе явч те. Тэгээ арина 300 хоног секс яг 300 хоног ингээд секс хийгээгүй гэж асууя. Яа. За нэгдүгээр тоо байнгын бэлгийг автчих байгаагүй. Аа. Бэлгийг автчихлаа. Халдварч. Юу гэе. Нэслэн байгаа. Бэлгийн харилцаанд орох хүн. А за тэр их тийм ээ тийм. За тэгж тодорхойлчих юм байна. Ер нь бол нэгдүгээр тэр хоёрдугаар тоо корона тодорхойж нөлөөсөн. Гэхдээ коронаг бол би зүгээр экскьюз гэж харж байгаа. Үсх юм бол тэгээд л хийний юм наашаардаг ч юм уу би цааш оштдаг ч юм уу хийвэл хийж болохоор л исэн шүү дээ. Тэгсэн. Тэгээд яг чихэн үнийг хэлэх юм бол би юу ас юм шиг байна. Аа нэг тийм жоохон муха мэдрэмж аваад. Аа. Секс сүлийн тэр нэг сексэс би нэг тийм жоохон онцгой мэдрэмж аваад. Аа. Нэг сэтгэлээс ийгүү сексэс ахгүй тэр сүлд дийсэн секс. Тэгээд тэр нь надад нэг таалагдаагүй. Оо өстой. Тэ ер нь бол секс чинь сэтгэлтэй иймэр насан дээр ирсэн юм уу да гэж би тухайн үед өөрийгөө бодоод нөгөө нэг баруун салгаагүй за сэтгэл хамаагүй ээ гэж хийжсэн чинь гинт хөш энэ чинь биш вэ наа гэд гинт амар бодсон байхгүй би. Тэгээд дээрэс нэмээд ядчих хад нөгөө одоо орж дээсэн одоо ор судлаачтай хийсэн дугаар дээр чинь намайг 22 оны сүүл да. Манайд зэрэг яах ярьж байгаа. 22 оны сүүлд чи нөгөө уулзахтай удаа уулзсан байх. Тэрнээс өмнөх хүмүүс нь бүгдээрээ заяаных биш. Замихаагаа хэлчих чи би бүр за за ойлгомжтой гэж. Одоо тийг яах юм бага? 600 оны 600 илээ 300 оны 600 оног болох гэж байгаа ч юм уу мэдгүй. Тэгээд ер нь бол нэг хүсээгүй. Аха. Нэг амар ёо секс хийхээсэн гэж бодсон бодлоо бол мэдээж төрсөн. Тэр үедээ тийг яасан. Тэр үедээ бол сайхан гар амлагыг ийгэл хөхөө имэрч байгаа л тавцсан. Гэхдээ нэг ингэж за окей. 60 хоногийн дараа ч юм уу тийм ингэж нэг юм яг нь 2 сар бол ингэ хүн нэг ячин штэ. Одоо өөр мөрийг ингэ л хөхөө имэрч байгаа ч юм уу тий. Тэгээ тавьчлаа штэ. Тэр нэг юм 120 хоногийн дараа юм чи нэг өөр болж ирэндээ нэг юм арс арс мэдрэмээр байна. Эсвэл нэг халуун амсгаа чихрүүгээ ингээд өвлөөлгүүлчмээр байна тий. Эсвэл нэг юм хүнээр ингээд нэг сайхан долоолгуулчмаар байна. Арс марс. Тэгээ тиймэрхүү юм мэдрэмж тохиолдолд яг ерөөс ингээд нэм хотол яг гараа хүнтэй ячих гэж бодоггүй. Гэхдээ ерөөс харин би хэлээд шин. Ерөөс сэтгэл нь байхгүй секшал димимэ гэж би бодчихонготой бэлдсэн байхгүй. Тэгээд хин нэгтэй танилцаад ингээд харилцаа морилцаа эхлүүлэх ихээр залхуур үзэхгүй гүндээ. Наад чи найзаа панда синдром гэсэн. Ямар синдром? Панда нөгөө бага нар юм залхуу юм байна л да. Тэгсэн чинь яг тэрэн шиг ингээд хүмүүс ч гэсэн одоо ингээд залхуу болж ирчихэж байгаа гинэ. Ингээд нэг юм секс ихе болчихлээрээ 3-аас одоо 3 мөр 4 сараас ингээд секс ихе болчихлээр ингээд тэр чигтээ ингээд болчдөг гинэ. Залхуу өрөөд. Тэгээд тэрийн панда синдром гэж бүр шинжлэх ухааны шин нэр томьёо гарсан байна. Тэгээд ариуна панда синдром тассан байна. Үндийг панда болоод байна. Миний нүдэнд орох хүн хүн. Нас эрсээс өрөөг үс мэс ургаад байгаа шүү дээ. Тэгээд бас магадгүй л яг юм нөгөө юу ачи гэж бодохоор танилцчих гэж бодохоор залхуу өрөөд 1-р 2-р дугаарт ингээд бүх юмаа ярин те ингээд нэг юм болцоонд яваал аюугаал юмаа тайлбарлаал би ингээд өгөхгүй гэж бүх юмаа яраал тэгэл тэр чинь ингээд нөгөө гар мараа хөтөлцөхгүй шат тэгэл болцоомлзоо дахиад би винэ дэ нааша чааша маша гэж дахиад ер нь өөр хүнийг амьдралдаа оруулж ирэх хугацаа надад бас нөхцөл боломж нэрэ бүрдэг цаг нь болоо гэж бодсон юм болов эсвэл нэрнгэсэл яг залхуураад байгаа нэрээ яг нэр ингэсэн залхуураад тэгэл бас хүмүүнтэй мэдээж болцоонд явна болцоонд яваал юм ярих болно тэгэл сая болны хэсэг чинь болцооны ганцхан төрөл нь гадаа алхах байлаа шти тийм байсан болохоор зааш зэршиг машиг айгуулт хийж бодож залхуурсан байж магадгүй бах. За тэгээд хамгийн гол нь бид гарсан өөрчлөлт нь ямар өөрчлөлт байсан яг нүүн ингээл хүсгэрэд чи ингээд гар ангал хийж байгаа шти тийм. Тэгээд би ч нэг тоо хоёр авчихсан юу вибраторал үдстээр өсөж наалдаад байгаа шүү дээ. Яа, ястанд нэ сүултээ тэгээд би нөгөө нэг миний тэр нөгөө юуны
батарей нь дуусаад өө хөөхий хэсэг хэсэг нөгөө яаж одоо нэг ингэ хийх гэж гараад ирсэн чи яадаг байхгүй тэгээд ажилтгүй байхгүй би ноош яаж ч мэднэ ноош гэл тэрээ тэгэл даалт хийчихэл окей би одоо аим хүссэн байна би одоо заавал гаргах ёстой гэж гараараа хийж байгаа байхгүй өмнө яаж гараарэгэ болоод идэв гэсэн юм мэдэрч авсан чи би хүүшээ чинь болдог байсан багтаа өмнө муухай зал сурсан зөө амар амарчлаа зүгээр мэ юм авч тавиал тавчаад идэг наас тий гараараа хийсэн чи би бүр амар удаа тавьсан аха хийгээлсгийг айлсан гачаал дадлаасан гэдэг шиг Тэгэл оролдож нэг юм жоохон тавьчихвал. За, ер нь бол мэдрэмж бас багассан байна гэж бодсон. Одоо яг тэр хилүү орчмын юу болол өндөр даралттай тэр чинь ийм чичирдэг юм аа ингэж чичрүүлээд хаа зэрэг яг тэрийг давсан ийм чичирэлт өгөхгүй болохоор чинь зэрэг мэдрэмж багасч юм шиг байна. Нөгөө муу зан сурчихгүй юу? Залхуурч авахгүй юм аа. Нөгөө чинь бас залхуураад авах жижиг ариун залхуураад хуртлаа гэдэг айгүй. Тэгсэн юм. Тэ гэж тавьж байна. Яг ч. Яаж ах тэ нэрээ. Тэгтээ ингээд нэг хүн чинь ингээд одоо ч л эргэжтэй хүмүүс ингээд нойтон зүуд мө зүудэлдэг штэ. Ингээд нэг модаас ихснэ шиггүй болохоор зэрэг өглөөс ч эргэжтэй тавьдаг юм гэдэг ч юм уу тэ. Би болохоор амар их зүудэлэдсэн яг хүнтэйсээ гэж хийж ингээд. Ну амар гоё. Тэгэл ингээл яг ингээл аймаг гой ингээл орж ирээл ингээл яг тавих гэж идэлт дуусчих сэрчин заяо. Ёо. Тэгэл би ноо би боцоо унтэлдэ унтэлдэ. Болдгоо. Болдгоо. Унтсан ч гэсэн нөгөөцүүд маань өөр юм болцоо очиж гэж. Аа. Тийм болсон. Тэгээд миний бид гарсан өөрчлөлтүүд ихний шинж тэмдэг гэвэл тийм байна. Тэгээд зөвхөн минийх сонсохгүй одоо ээжлээ сонсоё гэж бодож байна. За яагаад 2 сар секси зүнгөө вэ? Аа. Тэгш. Би ч нөгөө юу ясч тээ. Одоо таад мэдж байгаа да нөгөө нэг гэрэнийхэн хүнээс болоод тэгээ гэрэнийхэн хүнээс болцсон ч босны дараа юу нэг юм секс их хүн олдохгүй байсан. Одоо шууд ингээл тээ хинтэй ч яг нэг 2-3 бичдэг залуучууд байсан л та тэгээл нэг юм залхуу хүрээд чи яг л нэг юм бүхэл бүтэн жилийн хугацаанд ингээл секс харилцаатай байж агаад нэг хүнтэй ингээд жоох ингээд тэр чин жан болцсон байсан юм чин өөр залуутай ингээд жангу секси гэсэн чин нэг юм гаццсан байхгүй юу? Яг ингэ нэг юм. За. Нэг юм бэдэг та нэг юм үсэлсэн ч гэсэн ингэ нэг юм жан жантаа секс чинь үсэлсэн нүртл нэг юм ондоо ингээл оо яг нүртлийг ондоо харан заа шиг. Тэгээ юу өсө хийгээгүй. Тэгээ тэрний дараа байжгаад би чинь нэг хүнтэй хийсэн юм аа. Тэгсэн чинь нэг өсө болоогүй байхгүй. Яг нэг аринагийн хэлтгээр яг юм сэтгэл гортоод гэж сэтгэл гортхоос илүү нөгөө нэг мэдрэмжэндээ тассан байсан юм шиг байгаа. Яг ингэ жил ингэ ядсан гой мэдрэмжээ ахиа тэр мэдрэмж авахгүй болохоор ингээд ёо шал дэмий юм байна гэсэн нэг тийм бодол төрчихгүй. Тэгээд тэрнээс хойш өрөөсө секс хийгээгүй байжгаад өнөө өглөө секс хийсэн. Тоглоомтойгоо. Тэгээд нөгөө ингээд хийхгүй байгаад хар чи хүн чинь ингээд амар хэцүү байгаад байгаа шүү дээ. Одоо мэдгүй хэцүү байгаад байгаа юм чи би өчтөр за би бүр тэрийг яриа за би өчтөр болцонд ясаахгүй. Өчтөр ингээд тийчлэгээс очсон чинь би нэг шинэ ап татаж аваад Bumble гэдэг тэр нь жоохон феминист гэд эмэгтэй нөрөө бичдэг юм байна л да. Тэгээд их ч ингээл да гэж бичиж байгаа л хэдэн өдөр манаасаа бороо орол уулзсан болц гэж өөрсөө уулзахгүй байж жаал нөөч төгчтөр. За хоёлоо өнөөдөр ороо уулзахгүй хэрнээ окей гэд тэгээд уулздаг хөхгүй. Тэгээд ингээл яг секс их ингээл боломж байгаа хөхгүй тэр залуутай тэгээд ингээл байл цаг ингээл бүтэн гадар бороо мороод ингээл эмөр толхож малхал амар гой гой мэрч мэрэл. Тэгэл яг ингээл нөгөө залгууч ингээл хоёул унсалцаж мөсцөл ингээл айгу гайгүй байгаахгүй юу. Нэг л юм гой кинон дэр гадах шиг болоод байгаа хгүй. Тэгсэл тэгэл за хоёул танах юм мөсөл манах явах уу гэл тэгсэн чинь ингээд зүгт залхуу үрцсэн. Ингээд нэг юм тэгэл ингээл бүр ихнээс нэг хайл ингээл унсалцсан айл ингээл бүх юм болно гэж ботсон чинь нэг юм залхуу үрээ. Тэгээ би заавчлаарэ хоёул би ингээд секс их бэлэмш байна аа би ингээд миний залхуу үрээд байна аа би гэрлүүг ордоо чи гэрлүүг явчих уу гэхдээ тгээ салсаахгүй тгээ орж ирчихэд би жоохон ингээд нэг ямар санагцсан өнөөдөр яг энэ сэдвийг ярих чагаа болооч тэр юм ингээд нэг юм аа ямар сонир юм бэ ягаад юм нэг юм тгээ сэтгэл гордод байгаа юм шиг байна эсвэл тэр нэг дурлал үсээд байгаа юм шиг байна нэг юм дурлаад тэгээд ингээд нэг юм жан болж байгаа тгээ тийм юм нөгөө юмда тассан болохоор тэрийг үсээд байгаа мó эсвэл нэг юм хайлт нэг юм очив усрдэ штэ тийм юм болохгүй байхгүй chemistry өгдөг тийм юм байхгүй тэгт яг зүгээр тийр залуун таалагдаад аа гэтэ нэг юм ингээд нэг юм зүрх тогтлохгүй ч юм ингээд мэдгүй дооцох маань ингээд мэдээхгүй байхгүй надаа дооцох маань хадаж магадахгүй байхгүй тэр чинь нэг ингээд хүмүүс таалагдаж унсалцаж мөнсөлсгэр чинь нэг ингээд
бам гэж хүчтэй штэ тийж мэхгүй байсан болохоор заас лайлаа. Айгуу бол дараа нэг муухай мэдрэмжтэй гарч ирснас гээд. Тэгээд өнөөдөр өглөө ууранда. Тэгээд би нилээр онцоохгүй. Тэгээд өнөөдөр өглөө ууранда нөгөөдгөө тоглоомоо гаргаж одон бүртгийн нэрээ яг ариун нэг хэлдгэр тийч хэллээ л мань нэ. Муу цаас сурах гэдэг аа. Нөгөө тоглоомоо барь гаргаж ирээд би бүр ахаа шинийг авсан. Эхлээ нөгөө батарейтай байжсан чи би тэр зүгийг ярьсан байхад усан дарахгүй. Айгуулаа ингэ дүүш нөрөнд ороод батарейтайг авсан байна саахгүй жич гэм. Өндгөн. Тэгэл өөрийгөө бүр бэлэн болгож жаала. Яадаг батарсан чи батарей дууссан байдгийн. Тэгэл амар уур хүрэл заяа хуруугаа ашиглая гэсэн чинь гараа ашиглая гэсэн чинь гар өвдөд байгаа хгүй нөгөө гар өвдөц байна штэ. Тэнгүүд ууранда одоо зүгөө цэнгэлдгийг авсан. Тэгснээ хоёр зэргийг авсан. Тэгээд тэрийгээ бүр ингээд унтчих та шууд орны доотлон ингээм шуруулгатай гараа ингээ явуулгасан. Нөгөөдгөө гаргаж ирсэн. Шууд тавьснаа. За за одоо бас идэ. Чихтэй орон дотроо зүгээр хөвтчих та өөртөө гаргаад хийж дээ юм уу? Тий. Тэг ин яа доот болчих норч марахгүй юу? Би ч тэгэж амар ингэж бүр яадгүй шүү дээ найзаа. Аа бас тийм ээ тийм. Ингээд нөгөө прар гэж цацардаг шүү дээ. Тийм болохоор ингээ яахан нөгөө юу муу маань бол юу болчих жоох байхгүй. Тоглоом болоо нэлцаасан юм болчих жоох байхгүй. Нэлцаасан юм гинэ. Чишг. Тэгээд тэгэл өглөө заа заа бас тэгэл босоод манай 0-ын өрөөнд сайн урахтаа харсан уу миний шинэ тоглоомыг. Тэнд өлвөтэй байгааг. Харагүй яа. Оо тийм үү. Би ч надад ч төсөлдөхгүй шүү дээ. Нөгөө нэг шууд тоглоом аваад орон дотор хийдэг мэт гэсэн юм гоё юм аа чиг. Би ч ингэж бүр яг тустай бүр ингэ бэлтчихэж хийдэг шүү дээ. Одоо ингэ доро моро ингэ амир хэм тавьж мэрч тийм ингэ нөгөө эсвэлт нь тий. Угааж мугаахад тий. Амар мамар тийм байдлаар амирх яд шүү дээ. Наад ч гоё амрахаас нэг бодлын. За за хийгээл хийдэг өө. Хамд зэрэг би зүгээр өнгөл өглөө басна удаа за босхоос өмнө юм хийж тийм үү гэлт гиснэ. Шууд ингээл орныхоо доотлыг засрын гэж шаргуулах авахсна ин нүдэ анаастай нөгөө хайрцгийн дотор ингээ юм хайж авахгүй за нэг юм тээ морины тах шиг хэлбэртэй л юм байгаа да тэгээ тэрийг хайлна өндгөн мөндгөө одоо өндгөн таалагдахгүй за одоо шиний мацсан тэгээ нөгөөдгөө ингээ тэмтэрснэ за гэснэ нөгөөдгөө тавьсна нүдэ анж манд бах юм бодсон тэгээ тавьсна за мэдгүй тэгээ мэдгүй аян гоёсэн одоо тийм бүр яг муу зан сураад байна тийм муу зан сураад байгаас гадна бас юу ажиж ингээ болоод байгаа юм чи ямар номат юм бэ гэсэн бодолд автчихна. Одоо жишээлбэл заавал нэг юм ихтэй үн ингээд намайг хурчиж нэ өдөж мөдөө тахта бас сонирм биш болоод байна л да. Нэг талаасаа заа юу. А нөгөө талаасаа болохоор зэрэг бас нэг юм хажууд бас нэг юм байж ивэл тээ. Тий. Зүгээр байгаа даа. Зүгээр байгаа юм яа. Ноош тэр яг 22 оны сүүлд нэг залуу юм байна. Тэр намайг бүр яг ийм байдлаар оруулчлаа. Худлаа найзаа. Хотлаа найза тэрэнд итгэж хүлээж яснаас ихтэй нэрээ ингэдэг байгаа шүү дээ би өрд төрөний эжиний нүгөө ярьсан судалгаа гэж ярьсан шүү дээ амар стресстэй гэд ингэ амар юм жоох юм ингээ бухимдаад байгаа зав ингээд нэг юм өөрөөсөө нөгөө шингэнээ яг ингээ зүгээр гарахгүй байгаа юм шиг байна заяа яг хөө нөгөө юу хийгээ гаргачихж байгаа юм л та тэгээл өөрөө тээр нөгөө юм уу тавьж маявал тий юм уу гэж ярихгүй шүү дээ тоглоомоо хайрын тоглоомоо love toys нэнтри тавьж авчаал ингээл болгочиход байгаа байхгүй тэнгүүдээ яг нэг юм ингэж нэг бүр ингээд хөөс гарахгүй байгаа байхгүй тэр чинь ингээд миний хөөс гарахгүй өөр өөрийн хөөс гараад ор дуусчиход байгаа байхгүй тэг би ингээд хөөс мөсө гарахгүй болохоор ингээд тэрэндээ бохимдоод байгаа юм шиг байна ингээл ингээл бухимдал жоох юм болохоор ингээл уур хүрэл тэгээл ингээл мэдгүй амар стресстэй л тэгээл бас таргалж байгаа юм шалтгаан бас тэр яж мадгүй байна. Нөгөө миний бол бас өвтий. Амстай мэдмэр санагдаа нөгөө хамаг юм тэр чин хүн мөнтэй байхаар чи нэг тэгдгүү штэ ингээл аа ингээл нэг нэлурч итэл юу юм идэх тэндээ бэлурчж байгаа хүмүүс ч. Тэгээд тэр жоохон тэгээд ойр жоохон хэцүү байгаа. Гэж одоо уул нүгдэр тэг өвөнтэй ууц багхгүй би аа тэгсэн чин ерөөс болоо. Тийм билээ. Яг тэгээс нөсдөг сайн гарч байгаа өөрчлөлтүүд бол яг тийм билээ. Айгүй огцом юм нөгөө нэг дүрс хийж мурс идэх болцсон лээ. Яг өөрөө андраад хахад урд нь ерөөсөө нэг тийм стрессдгүй байсан юм дээр хүртэл амар юм гэтгснэ хүү за харина 50 тий ингээд нэг ч ингэж болохгүй шүү. Одоо ингээм болоо цэвэршлэлтэнд ортно гэдэл амар өөрөө аргадж байгаа. Тэгээд ер нь бол би өөрөө бодоод л байгаа юм л ташаал балай үгэнд автаж ингэж өөрөөгөө одоо шитгэдэж байгаа юм шиг тий. Тийш байж хаар зүгэл гараа секс хийгээч тийг л бодож байгаа байхгүй. Гэт бодсон чинь бас нэг юм юу бишээ. Гарангуудаа секси чи гэхээр бас сонь сандж магадгүй зэ. Өмнө нь ерөөсөө юу ч боддгоо одоо гой за за гой ташаал авчихлыг боддог байсан чинь. Наси ухаар гэдэг юм болов. Зэрэ. Үгүй хаа. Мэдгүй хойлоо яг нэг юм пунктэн дээр очсон юм шиг нэг юм
сэтгэл гордод байгаа. Эсвэл нөгөө юм амар олон сар ганцаараа байсны дараа хин нэгний хажууд байхгүй болохоор яг тийм хүмүүс, яг тийм нэг юм хүн хажууд байгаа. Тэгээ сексиг тийм юм хүсэж байгаа. Нөгөө олон сар ганцаараа байсараа залхацлаа шүү дээ. Өмнө нь гэрээс анзаардаггүй байсан гэл 7 нэгний залуутай болцдог ч юм уу. Тэгээд л сард 7 нэг хэчнээн мянган залуутай ингээл уц байнг даадаа дагил дуурдаг ч юм уу. Нэг орой хөсвөл ингээл 5 дахь орой хагасайн орой ингээл шоудаал гараал залуутай танилцал ядаж ингээд тий унтахгүй махад үнсэлцээд ч юм уу ингээд тэрэлдэд бүжглээ тий хөсөл ингээд хангачдаг байсан болвол сая юусаа тихгүй байсаар агаа тэр тихгүй байсаар агаа яг тийм мэдрэмж л хүсэт авах гэж би бодсон. Тэгээд түрүүн нөгөө хатангашдаг гэсэндээ би сайхан нөгөө эмэгтэйчүүд юм л гэж асахгүй. Хөхөө үзүүлэх гэж асахгүй. Айгүй олон эмэгтэйчүүд. Миний мэддэг айгүй олон эмэгтэйчүүд сая бүгд нэм хөхний адтартаа олж таарад. Тэгээд нөгөө нэгтж яхад өөртөө аминда хайртай хүн очоод үзүүлсэн чинь миний бас эрэхтэй айгүй хуурайшсан байна гэд. Тэр надад юм тос өгсөн. Одоо тэгэхээр ерөөсө 60 хоногч хэлтгүү 300 хоногч хэлтгүү найзаа хуурайшхаа бол хуурайшт юм бэ. Шүү. Манай найзаа хот юу байгаа юм бол доо. Найзгаа тоснос талын аваа яваарай. Гэ найз чинь тийм нот мот гэх бол гайгүй харцсан го би нөгөө харцсан го юу их тийм шүү. Сэрлэх тийм шүү. Тэг айгүй тий тний юм сэрлэх үдлэг юм бас үлээ тэр гай айгүй тийм ойлгож байна. Би гисэн баггүй. Усанд орж исэн нөө. Яала ямар ч юм нэг хөх миний юунд л миний хөх ханал хүч таарсан юм бэ? Ой гоё. Юу болж байгааг ханд ортооч миний хөхний толгой ханд очиж наалтцсан заяа. Нэг хальт их шүрэл өнгөрсөн баггүй тэгсэн чи амар юм друм гэж сэрлүүлж байгаа байхгүй. Тэгэл тэгснэ буцчих чандаа наална. Тэснэ усаа хөөтөн болгож идэрээ. Нэ чимээ сонс чи. Ханд амар нөөрт ойртонготой хөхнийхөө толгой ингэ дөнгөж шүргүүлэнгүүтээ амар дэше доошо болч малж. Аа. Йоо гоё юм бэ. Тэгээд амшаар. Тэснэ марс явах гад. За хөө за сарайч тээ тээ. Нү бэнд хаттай. Ханд дэр хөхө урчиндээ тавьж байдаг байх гэж бодсон. Бэлс бэди аа. Сандал мандал дэр ингэ суухгүй юу. Йой. Тэнсний масаа нэ за. Энэ хооронд. За өөр бид гарсан өөрчлөлт. Одоо минийх яриад минийх бол хуурайсан байна. Би бол бухимдсан юм байна. Миний энэ хөх бах хөх жоохон жижиг даамар санагдаад байгаа. Гэтэ мөн амар жижигэн одоо байснасаа хамаагүй жижигэн болоод байгаа биш л те зүгээр ингээд нэг юм яадаг ч хүн чинь өөрөө мэдэрдэг дээ нэг барьж үзчих юм үзээ. Тэг. Тэнгүүд нөгөө нэг арай нэг байдгаасаа багт болсон ч юм шиг зээ. Би бодсон байхгүй хүү шинж нөгөө нэрхтэн өмнө ингэж нөгөө хөхмөхөө бариулахгүй тийм масаасаа шилэхгүй энийгээ ингэж ерөөсөө ашиглахгүй хайчгаар чинь тийм ашиглахгүй байхгүй энийгээ ашиглахгүй хайчгаар чинь зүрийн ингэж бас багсд юм болов гэж бодсон. Аа. Магадгүй бах тийм нөгөө нэг хөх нэг юм байхлаар ингэ цаанаасаа бас гормон мормон ажилтдаг л хөх тийм даавар юм шиг даавар маавар ягаал тийм сэрж мэрэгээ. Одоо ингээд нэг юм хөхний толгойн болгон дээр ингээд нэг юм ам ам ойртох ч юм хилмэл ойртоход яаж ч нөгөө ингээд нэг юм цаанаасаа угнаасаа нэг юм ингээд нэг юм цахилгаан цахиад байгаа юм шиг энэ төрөгөө нэг юм ингээд дамждаг да. Мэдчихэн мэдчихэн аа. Тэр мэрийн байхгүй болчихор зэрэг ингээд нөгөө нэг тусны хилмэл бас одоо мөлий навцаа. Бас тийм байж юм аа түүх бах тийм ус урахчул анаадхан дээр ч наазаа. Үстэй мөмтэй юу? Бит ус урахчул яа нэг яахгүй байсараа нөгөө ойртохгүй байсараа аа томборт бол. Тийм бол нэр ер нь хөх мөхөө нэг бариулна байгаа. Тийм байна. Их сонин одоо миний амьдралын нэг бас сонин жил өнгөрлөө. Тэр чинь хийдэг гэсэн үг лээ. 20 оны 3 сараас 20 оны 12 сар хүртэл. 12 сар эсвэл хүртэл байгаа хөөхгүй. 12 сард хийцэн. Тэр тухайга танаас дараа ярина өөр нэг дугаар дээр ярина. Аа, тэрийг үү. Oh god. Тэг 300 хоног би амьдралдаа хийжээч. Миний одоо хамгийн дэдлээ рекорд шүү дээ, тий. Сексигээг рекорд бараг юм 65 хоног болоо авчлаа шүү. Яг бараг тгийг болоо авчлаа шүү. Эвгүн бэ. Бофо төвч чадахгүй бах. Одоо сексиг боломж зөндөө шүү дээ. Би ганц бэ, тий. Яг уу сая л хэцүү байсан болохоос ш. Мэдгүй заримдаа ингэ нөгөө секс сэтгэл хоёрыг салгах хэрэгтэй юм шүү. Заавал ингэ сэтгэл гордо секс хийхгүй ч юм уу, тий. Заавал сэтгэлтэй ажиллах секс хийхгүй. Зүгээр л заримдаа ингэ нэг юм яа тийм бэ гэдэг өөрийгөө сул тавиа тэгээд нэг секс хийх хэрэгтэй юм шиг байна. Одоо би бацарч хийхгүй болвол
Миний сэтгэл тарах хүн, миний сэтгэлийг ингэж гэрэлтүүлэх хүн одоо юу гэрэлтүүлэх үү? Эсвэл амар гоё хэллээ. Миний сэтгэлд оч асаах хүн олтлоо би секс хийхгүй байна гэж бол байхгүй шүү дээ. Тийм болохоор буцаад нөгөө нэг юунд орохгүй болвол ингэсэр яж байгаа тасал болж магадгүй юм шиг байна гэж би бодсон. Одоо чиний ингэ барыг тасал болсон байгаа байхгүй юу? Би яг ариунгаар жишээ авч байгаа байхгүй. Ариун бол миний дээ. Маш том ингэ жишээ. Тэгээ ингэ тасал болчихлоор яг л нөгөө нэг яа яг мухач жишээ авчих чинь яг нэг марих усаргаад аригчин болдог гэсэн. Энэс гахдах бол бодоц тий. Арих усаргаад хэсэг уухгүй харах хүн гадаг шиг л байна. Тий. Тэр шиг юм болох юм байна л да. Тэр шиг яг ингэ тасал болох гэдэг байхгүй. Тийм болохоор буцаж нөгөө юунда орж яг нөгөө сэтгэл биш, сексийн гоё гэдгийг буцаж мэдрэхгүй болвол гоё залуутай хийхгүй болохоор бас мэдрэхгүй л байна л да. Тий. Дөрөвний тэр нөгөө нэг дээр хийдэг залуу нөгөө жилийн юуны дараанаас гардаг хийдэг залуу бол дуу гарахгүй байсан. Тэгээд айгүй онцгүй байсан. Тийм болохоор яг тэгээд тэрнээс хойш бас айхад болцсон юм шиг байна. Лайлаа. Гэт. Мэдгүй. За бит хоёрын зайшгүй одоо яг энэ хэсэг дээр ярих хэвээр юм гэх юм бол нөгөө монголоор юу жилт юм бол asexualität гэж германаар хэлдэг. Тэгээд англиар болохоор asexually гэж хэлдэг юм шиг лээ тий. Тэгээд тэр тухай уншихаар болохоор зэрэг ингэж байгаа байхгүй юу? Ерөөсөө хүн амын 3% заа дэлхийн хүн амын содирч нь 3 биш 1% гэж аа тийм одоо нөгөө asexualität байдаг. А тэгтээ тэр хүмүүс болохоор зэрэг өөртөө бас тэр мэддэг байдаг гэж байгаа байхгүй. Одоо юу гэдэг вэ? Хүн болгон секс хийх ёстой гэж боддог учраас секс ямар нэгэн байдлаар хийгээд үдцсэн байдаг ч юм уу тий. А гэтэл энэ болохоор үу бас нэг өөр бэлгийн чиг хандлаг байгаад байдаг. Октосоо ингэдэг нөгөө секс хүсдэггүй. А секс хийхээр заягтаж төрөөгүй хүн гэх юм уу монголоор? Тий. А ерөөсөө нөгөө тийм ерөөсөө хүсэл байхгүй. Анханасаа л бид нарт ингээл одоо юу тийм бид нарт бол ингээл нэг юм хүнтэй үнсэлцэх секс их мэдрэмж төрдөг дөө тийм а тэр хүмүүс хүнтэй үнсэлцэж болдог а гэхдээ ерөөсөө секс хий гэсэн мэдрэмж ингээ тийм одоо баг үгийн санд нь үгийн сан гэхээсээ илүү мэдрэмжинд нь секс гэсэн мэдрэмж ерөөсөн гэж ерөөсөө доён гэж орж ирдэг үг гэж байгаа юм. Тэгэхээр ингээд бид гоо юу гэж хэлэх юм монголоор сексийн хүсэлгүй хүн хүсэлгүй гэхээр айгу бас буруу л юм байна л да. Монголоор юу гэж хэлдэг та нар мэддэг бол коммент бичээд ороод ирээрээ. Тэгээд тийм юуны талаар би бас нэг доку одоо юу үзчихсэн аахгүй баримтат кино тэгсэн чинь тэр хүмүүс ингэдэг гэсэн. Бицэн өнгөд байдаг одоо харилцаанд байдаг. А гэхдээ ерөөсөө нөгөө партнертайгаа ярьчдаг секс ихгүй. Гэхдээ ингэ тэрэлдэж үнсэлт нь яг тэр мэдрэмжийг бол авах туртаа гэж байгаа байхгүй. А гэхдээ одоо яг нөгөө нэг эргэнтэн лүгэ эргэнтэн оролдог ч юм уу тиймэрхүү юм бүр ингэдэг байдгүй гэсэн мэт л тийм амар олон жилийн тийм харилцаа 30 40 жил хамт амьдарч байгаа юм байдаг. А бас нэг юм судалгаагаар одоо би яг миний манай ачлтэр үзчихсэн чинь эмэгтэй хүмүүсийн дийлэнх нь нас ахиад ирэхлээр тийм сексийн дурсалгүй болоод бүр тийм болчихдог гинэ. Тэр нөгөө мэдрэмжнд бүр ингээ ашигтцдаг. Тэр ялангуяа хөшөө хүмүүстэй бүр тохиолддог гэсэн. Хөшөн тийм эмэгтэй хүмүүс нөгөө нөхөр нь төрүүлээд нас орчдөг ч юм уу голцоо эрэхтэн төрүүлж нас ордог шүү дээ. Тэнгүү тийм эмэгтэй нь яг угаса Монголд ч тэр хаанч тэр партнер олоход айгүй хэцүү. Тийм болохоор автомат тэр юугаа ингээд өөртөө унтраачдаг гэж байна. Тэ тийм хүмүүс айгүй их байдаг гэсэн. Миний уснаар болохоор зэрэг юу гэж хэлээ. Одоо нөгөө нэг сонголт биш. Цанаас төрцөн. Одоо зарим хүмүүс болохоор ингэдэг штэ. Би секс хиймэргүй байна гэж бодоо тэрийг одоо яг энэ англи руу оруулах гэдэг юм л те. Би одоо asexual тийм төрлийн хүн гэдэг. А гэтэл тэр болохоор зөвхөн цанаас ингээд төрсэн байдаг бүр генийн төвшөнд нь ингэж яригддаг. Секс хийх хүсэл угаасаа байхгүй. Одоо тэгээд энэ тгэл би одоо тэрийг яаж мэдхийг ингээд бодож байгаа хөөхгүй. Би нэг хүнтэй суусан. Тэгсэн чинь нөгөөх маань тийм сексэнд дурсахгүй байл би яах вэ гэдэг ч юм уу тий. Эсвэл зүгээр нэг одоо секс нэг хийсэн болоод өнгөрчдөг. Тэг ингээд явцын дунд угаасаа нөгөө бүр зай 8 холтоолт ингээд хийх мэхгүй ч юм уу. Наа татаж байгаадах чи юус хийх хүсэлгүй ч юм уу. Тийм хүү тохиол байдаг гэнэлтэ одоо энэ гэр бүл алцсан мөс төр хүртэл. Тэр тухайн нь өөрөө ерөөсөө тийм asexual төрлийн хүн гэж мэдгүй байж байгаа хүнтэй суучдаг. Тэрийг нөгөө партнертаас ойлгуулаагүй. Нөгөөс нь болохоор зөв надад хийгээдсэн байж яагаад хийхгүй юм бэ гэж бодоод идэг. А гэтэл өөрөө шалах бас шалгуур байдаг гэнэ л дээ. Ингийн нормал хүн бол өдөрт 2 удаа дор хаяж секс хийх гэж боддог гинэ. За за би ингийн хүн биш юм байна тийм. 2 байхаа боддог. Тийм.
доор хайж байгаа байхгүй. А за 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 тэгвэл би бас ингийн төрхгүй юм байна. Тий. Бод доор хайж боддог гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь яг тийм асексуалитет төрлийн юм болохоор зэрэг огт юу ч боддоггүй. Юу ч боддоггүй. Тэгээд нөгөө нэг үнсгэлцэх юм уу мэдрэмж бол авахыг хүсдэг. Тэр нь бас айгу цөөхөн гэж байна. Одоо амар санагддаг мэдрэмж нь бас цөөхөн. Хин нэгтэй зүгээр хамт байх нь бол окей. А тэрнээс ч бүр юм үнсэж таалаад инхилээд ч юм уу. Секс одоо нөгөө нэг хөх мөх барих мэр хөхөө баруулах ч юм уу. Эсвэл доод дэндийн бэсэг рүүгээ гар хүлээ оруулах маруулах эсвэл ихт оруулах тийм юм уу сэтэл байдгүй юм л те. Хамгийн ихний шинж тэмдэг тэр гэж байна. Хоёрт нь болохоор зэрэг юу яадаг гэсэн. Та нар хэрвээ болохгүй линк нь бас доор нь холбогдож болж байна. Өөрөө хэрхэн асексуалитет гэдгийг мэдэх вэ гэдэг тийм квиз марк юм бэ лээ. 10 асуулттай. Бид эсээ үзсэн чи би бол ариун бол ягаад ч юусаа тийм төрлийн юм биш аа. Бэлэл те. Секс идэгдэрлийн юм бэлээ. Тэгээд тэрийг үзэнгүүт бас аягүй сонирхолтой сонирхолтой асуулт хариулах юм бэлээ. Аа. Хэр их бодож гин вэ? Эсвэл эмгтэн эсрэг үснээ ямар өдөр төрж гин вэ? Эсвэл эмгтэн үнийг тийм эмгтэн наад ямар өдөр төрж гин вэ гэх мэтчлийн юм бол сэн асуулт байсан. Гэхдээ бас нөгөө нэг хэрвээ тэр хариулт нь асексуал те оо тийм юм байна гэж гарсан ч гэсэн ахад нэг бас шалгаад үзээрэй те. Энэ нөгөө дөнгөс саяхан гарсан юу болохлээр одоо юу гэдэг вэ? Бэлгийн чинь хандлага. Тэгээ бэлгийн чинь хандлага болохоор ингээд бүр ингээд бүрэн болол ингээд судлагдаагүй байгаа учраас та хэд яг ингээд тэр 10 асуултанд хариулал оо би яг тийм юм байна гэд бас бодчих болохгүй бах. Зарим хүмүүс нөгөө хүүхэд байхаасаа авсан тэр трама. Трама ч юм уу ямар нэгэн сексийн буруу зүйлээс болоод секс хүсгүү болцсонгоо бас асекс би одоо асексуалитет юм байна гэж бас бодож болохгүй шүү гэдгийг яг энэ дашрамд бас хэлэхгүй болвол одоа манай Монголын их хүмүүс асексуалитет болчвол хүлээлгээр л баярлаж их их болоо. Би нэг тийч харин ерөөсөө юу гэдэг аах вэ? Сонголт биш гэдэг байгаа очин тэр байхгүй юу? Аа. Би асексуалит юм байна гэж өөрөө бодоод болчдөг тийм төрлийн юм биш гинэ. Аа. Угаасаа цаанаасаа хүсдэггүй. Тийм тэр чинь нөгөө төрцөн. А гэхдээ зарим хүмүүс нөгөө нэг одоо хүүхэд ахтаа хүчрхийл болсон болоо. Тийм төрлийн хүмүүс болохоор доор хаж секс боддог гэж байгаа байхгүй юу? Секс энэ талаар бодож чаддаг. Аа асексуалитет хүмүүс болохоор зүрх угаасаа амьдралтанд секс гэж юм уусаа байхгүй байсан юм шиг чинь одоо байхгүй юм амьдралтад одоо байхгүй зарим нэг хүмүүс харт амиг татхынсан гэж ингэж боддом одог ч юм уу тий эсвэл нэр ямар байдаг бол гэж сонирхож мөрхөж боддог доо яг тэр шиг зүрлүүлж ярих юм бол харт амиг гэж зүйл тэр хүн амьдрал ерөөсөө угаасаа байхгүй гэдгтэй л яг зүйлж болох гэсэн тий би итгэвчтэй бас хэцүү юм тий ингээд секс гэдэг юм нэг юм даяара одоо бүр хаасаагүй ярьж хат тэр бүр ингээд нэгч төсөлж чадахгүй нэг боддоо. Тэгэхэр төсөлөхгүй байгааз. Харин тийм тэр юм төсөлөхгүй байгааз ядарч нэг удаа ч гэсэн бодож үтсэн байж таарах байлгүй дээ. Ямар байх бол гэж. А тэгээд дараа нь хүсэхгүй болвол эсвэл бодонгод ямарч тийм юу аа сэрэл мэрэл хөдлөхгүй байх порно морно үзэж мүзэд чи ямарч нөлөөлөл бай тээ. Тийм л байх. Эсвэл амар тийм дуран гоцсон маркетинг гэдэг юм болов. Зүгээр л одоо бид нарын порно үзэд нэг айгүй гой санагддаг та зарим зүйлдер нь одоо мэдээж муухай бас байх шүү дээ. Одоо ихтэй л нэг юм хараад хүүхний толгоос сэрэдэг ч юм уус л нэг юм ингээд нэг юм тгийж үзмээр санагддаг ч юм тэр хүмүүс бүр тиймэрхүү юм зүгээр л нэг хоёр хүн зурагтаар юм яриа сууж байгаа юм шиг эсвэл хоёр хүн секс хийж байгаа нэг юм зүгээр хийж байгаа үйлдэл шиг харагддаг байх айгүй. Гармар барьж байгаа юм шиг харагддаг. Сэндэлөө. Тэгээ чи харагддаг байха. Гэхдээ энэ нөгөө нэг бит хоёр түрүүн хэлсэнчлэн яг нөгөө оо бүрэн судлагдаагүй чиг хандлага учраас бит хоёр ч гэсэн бас ингээд дутуу толмог мэдлэгтэй байж бас магадгүй байх. Энэ бол ингээд уншсан зүйлээ та хэдэд ингээд ярьж байгаа болохоос бүр ингээд баталгаатай юм бол биш шүү гэж хэлий. Аа тэгээ тэрний чинь биш тийм нөгөө тал нь би тийм залуутай очирсан аахгүй юу? Дэмэн секс байлаа тэгэд гэж өгдөг заяа. Тэр нь заавал оо дууралж ийж эсвэл ингээд заавал ингэж оч эмоционалаар ингээ холбогдчихийж тэгээ дараа секс гэдэг заяа. Тэрийг дэмэ сексуалитет гэж бас шинэ юм гарсан бэ? Би тийм болсон юм шүү. Чи тийм болсон юм болоо. Заавал сэтгэлээр холбогдож нөгөөний том хазаага төлөгийг яваад байгаа юм шүү дээ би чинь та. Харин тийм яа нэ наа ч одоо бас ингээ шинэ нэр томьёо болчиход байгаа байхгүй одоо. Манай яг найз дгүй л яг тэгсэн юм бэ. Чи ч гэдэг ямар их нэр томьёо өгөө надаа. Панда синдром л гэн. Тийм нэг соёо тэтэл гэн подкаст дараа би алуулчих үү те. Нэг зүйл панда гэсэн дөө. Чирэл. Пандан дээр задаа дунул яана. Яа. Өнөөдөр тийм юу гарсан гэд би тэр залуутай ядсан чинь ингээд юм
За яа тий би яг ийм төрлийн хүн гэсэн чи надад пүүг тийм үгүй бол их ингээд ар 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 гэж бариадчих гээд байгаа хгүй тэгэхэд нөгөө төч үгүй эгөө ингээд тойлоо би хүлээх хэвээр тэгээд тэр залгийг би одоо хүлээж байгаа хизээ надад сэтгэлдээ болох юм байгаа тийм хүртэл бас байт юм байлээ тэг би мөн за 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 юм гэдэг чинь бас учирч амцтай байна нэг бодлын нэг юм хамаагүй төрсөн амарч юм шиг нэг бодлын бас тэр хүмүүс шиг ингээд тэгээ ямар бэлгийн чиг хандлагаа одоо мэдгүй би одоо заримдаа бисекс байлач мэдгүй байгаа хетеросекс байлач мэдгүй байгаа хүн байгаа шүү дээ нэг юм хүмүүс айгүйх намайг тэгэж бисекс байл гэдэг ингээд автоматар ингээд байгаа байхгүй юу тэгээд би болохоор өөрийгөө хетеро гэж тодорхойлоод байгаа тэгээд тийм янз бүрийн ер нь бол чиг хандлагууд бас байт юм байлээ тэгэхээр бас секс хийдгүү хүн секс хийдгүү ер нь тийм ямар ямар хүмүүс байна сүмийн пастор хүн хийдгүү лөө Одоо мана нэг энэ нороо ванч ман чинь одоо тэгэл хүүхд мөхт болчих шиг л шүү дээ. Тэгэхээр бас хэцүү юм тийм. Гэл манар хийдгүй шүү дээ. Үгүй тийм ээ сахил бахил хүрцэн яг тийм шашны юм уу та цаанаасаа болохгүй гэдэг аппликейт болсон хүмүүс бол болохгүй шүү дээ. Тэрийг мэдэх юмсан тийм нэг яг яа тийм бол ямар үед сексэж болтгүй молтгүй гэдэг юм. Тэдний тустай ярих үгс төлөвлөгөөтэй байгаа шашин гэсэн зүйлүүд ээ. Гэтэ бид хоёрт ярих болтгүй байгаа яг энэ шашныхаа үнд талаасаа ингээд нөгөө нэг тайлбарлийгээд Яригээд хэдэг дүнтэй холбогдсон юм аа. Мөсний багш багш үнтэй холбогдлоо. Тэгэд үгүй гэсэн. Олон нийтэд ярьж болтгүй гэсэн шашныга талаас тайлбарлаж болтгүй гэсэн. Сэнэн бод. А гэхдээ ингэдэг нэг юм хаяа бас ингэдэг детокс хийн гэж ярьдэн штэ. Гэхдээ секс рек детокс хийн гэдгийг мэдгүй л байна л да. Нөгөө секс мацаг. Бас тийч хэлчихэж бодгоох тий. Секс мацаг ч юм уу тийм юм ингэдэг За секс детокс гэвэл арай гой сонсох юм байна. Тим юм ихээр бас хаяа зүгээр юм санагдаад тийм нэг юм сар марч юм уу секс хийхгүй байж байгаа. Гэхдээ бицэн өнгөдөө одоо харилцаан дотор байж байгаа үү те. Тэгээд дараа секс хийвэлч юм уу эсвэл ингээд нэг юм сарын дараа ингээд секс хийвэлч юм уу. Гэхдээ 2 сарын дараа хийхлээр ер нь бол одоо 300 хоногийн дараа хийхээр учир олохгүй бах тий. Нэг юм мартцсан байх байх тий. Би бас хэлж бодчихсон. Анх нөгөө нэг яа секс ихэр гараагүй юу би. Тэгээд тэ дараа нь дэлгэрэнгүй. За за ямар хүн байсан мэсэн гэдэг нь дараа чи өөр төр дугаар дээр яриа төлөвлөсөн байгаа дугаар дээр. А ямар мэдэр төрсөн бэ гэдэг нь одоо ярих уу ярьч болж байна. Аа. За. Нэг юм ингээд үнсгэл өртч мортол ингээд л гисэн чинь нэг тийм сонио. Мартцсан байна уу? Яаж мартцсан гэдэг. Хууц хууц тайлхаад ингээд гисэн чинь нэг юм. Хөөе, педитаг нэг дармаарч юм шиг зөөе. Аа. Нэг тийм ичээд байгаа тэнхтээд байгаа ч юм шиг тийм мэдрэмж. Тэгээд тэгснэ окей ингээл бүх юм тайлж мэлгдэл ингээл өнгөд нөө мэдрэмж жаадэрч илээ гэсэн. Оо ингээдг ш нэрэ гээл тэг шууд санаачлаг гартаа. Тэр шууд зүгөрлчих юм. Тэг санаачлаг гартаа уушуд алсан. Би одоо нөгөө нэг юм одоо юу гэдэг скот хийхгүй байж байгаа хийхээр нэг юм ийгүү байдаг. Одоо за боли. За тэрнтэй харьцуулахаа боли. Дугуй унахгүй байж байгаа жилийн дараа дугуй унах гэж бодлоо. Тэгэхээр нэг ихэндээ жоох ингээд сандраад мандраад ингээд хэцүү байんだ. Би тэгээл яг ингээд секс хийхгүй байж байгаа л яг дээр нь гарсан чи хөдөлж чадхаа болчихдаг ч юм уу тэгэж бодоод байгаа байхгүй юу? Үгүй юм шиг байлээ. Үгүй юм шиг байлээ гинэ. Үгүй миний хувьд л ав тэгээгүй. Би тэгээл шууд айгүй хортон тавьсан гэхтээ. Аа. Ингийн байдгаас айгүй хортон тавьсан. Бараг ёстой оруулаад тавьц. Тэгээд ихнийх бол гоё тавьсан. Тэг хоёрдугаас нь харин жоох удаашаад эхэлсэн. Би ч юм болохоор зөв нэг тавь эхний тавилт нь одоо хүрх гэж уддаг. Тэгээ тэрнээс хойш ингээд автомчтай олон тавьчдаг юм шттэ ер нь. Аа тэгсэн чинь тэр нөгөө хийхгүй байж байгаа тийсэн зэгстэр болохоор зэрэг орлон гото бараг тавьчаад тохирдох нь харин одоо яг тавих гэж яг уудсан. Аа буцаад нөгөө хэмдэ орсон ба шттэ. Тийм. Эхнэр тэр яг ингээд жоохон аа ингичээ та хор долоолголаа дараагийнх тэр буцаад зүгээр болцсон. Тэгэл ташаад нөгөө төвшөндөө атсан. Тийм биз. Тэгээд нөгөө нэг дадцсан юм чинь байж гэдэг юм байна лээ. Хизэж мартдаггүй юмнууд гэж. Тийм. Оо, ийм мэдрэмж шүү дээ гэж ерөөсөө яг л астал үсээ хаш. Би тэгвэл нөгөө нэг түрүүн зайлаж үсээ хашаач гэж. Ингээд зүсрээд. Гур төсөлчлээ. Одоо намайг яаж аа мэдэж байгаа юм бэ? Яа, үс мэсээс эксэлцүүлэх юмс. Тэгсэн чинь нөгөө би түрүүн детокс гэж ярьдаг нь манай нэг эрэгтэй надаас яг тэм детокс хийсэн байхгүй. Эрэгтэй хүний тэр чинь бүр нэршилтэй мэлээ. Петийн юу гэлээ нэг тэм ямар ч нэг нэршилтэй заа. Тэгээ тэр нь болохоор ингэж бүр эрэгтэйчүүд ингэж эсэргүүцдэг мэл л да гар амглах хийхийг эсвэл одоо секс ер нь бол гар амглах хийхийг ингэж болдог.
Тэгээ бүр тэгж болоод тэгээ тэр залуу болохоор юм 2 сар ингээ гар хангалах хийгээгүй мэн л та. Тэгээ бид хоёр тэрний талаар ингээ цогтой уншихгүй юу? Одоо намайг чи секс подкаст гэдэг гэхэл нэл амар ярьж байгаа юм чи юм аа. Тэгээ ярьжсэн чинь ямар ч өөрчлөлт бол гараагүй гэсэн. Одоо тэгээ дараа нь унссан чинь гар хангалах хийж явах ер нь ёстой. Аа тэгээж ер нь юм мацаг барих дэмий гэж аахгүй одоо детоксийг хийггүй. Яг хийхэр болол юм сар мар ч юм уу. Нөгөө хэрвээ үнэхээр донтох гээд байгаа тохиол гэсэн мэс аахгүй. Тэгээ би эрэгтэй хүмүүс хүртэл ингэж мацаг барьд юм байна да гэж бодчихсэн. Тэгээд ер нь ал ямар нэгэн тийм сайн тал бол байхгүй мацаг барьсны. Гэтэ хоолны мацаг бол яриаггүй. Өөр юмны мацаг ярьж байгаа тийм болохоор сайн тал байхгүй учраас ер нь бол мацаг бариад дэмий гэж лээ. Өөрийгөө одоо мастурбейн хийх ч юм уу тийм эрдэл дээр бол ямар ч хэрэггүй. Хийх үдэ хийж ягаарэ гэсэн бол тийм бүр шинжлэх ухааны баталгаатай тийм бол байсан. Тэр залуу болохоор яг хоёр сар тгийж удаж тэг ямар ч юу ч авчрахгүй байна аа. Яа надад ямар ч хэрэггүй байна гэдгийг мэдсэн учраас буцаад гар хангалах хийж эхэлсэн байгаа. Би одоо нэг дөрөнгө байж байгаа юм тэмдэглэж авч хатдаггүй шиг аастаа нэрээ буцаа гар хангалах хийсэн. Айгуу гоё болсон. Ингээ тэгчихсэн. Тэгээ эрэгтэй хүмүүс бас тийм юм байдаг юм байна. Яг хаяа маяад бол хийж авахт үнэхээр зүгээр. Нөгөө дондох гээд байгаа тохиолдолд. Аа юу биш одоо яг энэ 300 хоногоос өмнө болохоор зэрэг хамгийн удаан хугацаанд сексгүй байсан үе гэхээр нэг хагас жил орчим болчиход байгаа байхгүй экс таам байхдаа би англиар тараад. Тэгээ тэр үед болохоор зэрэг нөгөө нэг партнертэй байгаа шүү дээ гэж бодоод яадаг. Одоо нөгөө нэг угаасаа тэр хүсэл мөсөл чинь өөр хүмүүнтэй хангахдах боломжгүй шүү дээ. Тэнгүүт арай багсалтгүй юм байл л дээ нөгөө секс хүсэл нь арай багасчдаг юм уу. Одоо өөрөө нэг юм унтраалга байдаг бол нэг хэсэг хугацааны унтраачдаг тийм мууддээ шилцсэн байсан байна гэж би ойлгосон. Тэгээд санийх чинь болохоор зэрэг унтраал нь асаалттай байгаад байгаа мөртлөө гэрэл асахгүй шүү дээ. Аюу яа амарлаг арцуулж байгаа. Тэгээд таг тасарсан байсан юм шиг лээ. Төлбөрөө төлөөгүй байсан. Тийм байсан. Тэгээд би тэгээд одоо сүлдэн ботсон чи хайр миний нэг 2 жил дээ. Яа, гоч үрэг байж чи 20 наасныг нь 2 жилийн секскгүй өнгөрчлээ гэж бодсон чи би бүр за одоо болёо гэж бодсон. Тэж тий. Одоо тий яах юм? 22 оны сүлийг үлээж аа. Яа, нөгөө бала юм а ярьсаар л гэдэг наасаа би яаж аваа тэнд үзүү яагагүй юу лээ. Үзүүлээгүй ингэнэ. Харуулаагүй. Тэг намайг яг бол 2000 од юу гэсэн 30 оны сүлээр уучрна гэсэн бол би одоо тэгэл тэр бол ингээд тэнхтэй яж ахсан шүү дээ. Болё болё. Гэхдээ амт нэг яг тэр хоццаан хоццаан ингээд надруу ингээд өдөч мөдөж битсэн залууч малчууд ингээд нэг надаа оо энэ зам зуурих оо энэ зам зуурих гэж бодсон шүү дээ. Тэгэхээр би бас жоохон мэдрэл мата юм шиг баамаа. Тэсийн одоо чи өгөн ихэр суух нь хайгаагүй зү. Ягаад зам зуурих байж болохгүй гэж. Эсвэл суух нь хайгаагүй. Үгүй харин би тэгэж бодоод секс хийсэн чинь онцгүй байсан хэлээд ахч. Тэгэл яад энэ зам зуурих би гой жаргыг гэж боддгүй юм. Тийм юм байна. Яа гэж бодог юм бол яа гэж бодог юм ярина. Аа наа чинь тийч бодмоор юм биш үү гэж тэгснэ гараад өгч жаа. За одоолаа гэдэг. Тийм гэсэн за энэ антайгаа уучирчихаас өмнө эсвэл зүгээр сэтгэл дотроо л жинхэнэ юу гэсэт байгаа. Бас нэг гарсан өөрчлөлт байна. За. Биний мэдээг өөрчлөлт юм биш үү зүтээ. Левчиг бандаж нийлэгдэл багасцаа. Нэг хаяахандаа те нэг юм бенц мензээ тас оо төрсиг үрсиг нэг тастуулчдаг бастуулчдаг байсан бол бүгд бүр мөтэн яаж ч коронатой ч байлаа ёо бурхан мэдээ нөгөө нэг ямар ч би ч юм хэлээд үзтээ нөгөө гэртээ байгаад хаач хүн чинь бандаж өмсдөг юм байна гээд тэгээд одоо бас бандаж өмсөж чинь хуснууда угаах гаргаж ирсэн чинь ингээ бүхэл хөдөө сарын дотор хоёр шиг бандаж өмссөн бай хоёр удаа гэрээсээ гарсан аахгүй юм аамир юм бэ ёо стандар телевч мэвчиг одоо бүр зүхгүй ба шүү тэр мэрич марцсан ш нь за юу левчик мэвчих хар халуун тэг яшиг гэд тэгж одоо ингээд бандашгүй байж ах хүн алга угасаа энэ тэнийг юм нуу да ийе жинкист бандашг ахт уу гэдэг гараад байхгүй би сая ингээд бодчих л л да эсвэл хүн амт ном уншуулч уу энэ за ёо сексэрт хоёр хүнийг хэсэг хугацаанд амрааж өгөөч гэдэг гандаа ороод ном уншуулчих болоо цай ингээд бодлоо харилцаанд байх та заримдаа ингэдэг нөгөө юу яд штэ секси хүсэлгүй болчтой штэ тийм үед яадаг байсан юм бол оо бэлэн хүн байгаад тах чам даралцаад юм хийдэг байсан байгаа байхгүй юу тийш нэг юм ятарга ятарга гэд угаасаа хосоотын орныг тийм үе байдаг штэ
ингээд нэг юм харилцаа жоохон уучраад ирэнгүүт нэг юм биенийхээ бүх юм мэддэг болоод ирэнгүүт гэх юм уу? Сонирхол баг зэрэг буурдаг үе байдаг. Тэр үед яах вэ? Би одоо яг тэр тал дээр амар супер зөвлөгөө мөвлөгөө өгч болох мэдэхгүй байна. Гэтэ эмэгтэй хүний хувьд бодоод үзэх юм бол эрэгтэй эмэгтэй алимч байсан те хүссэн нь одоо юу гэдгийг нөгөөхтөө оршлаасаа яаж өгдөг эсвэл тэр үнийг өдөөч тийм ямар нэг секс хийх тэр процессыг би болохгүй бол зүгээр ардна ч оцноодох юм бол угаасаа хинчгэл секс нь орслон өргөвдө тийм үст. Тийм байх тийм нэг бодлоор нэг бодлыг би бас ингэж сайн бодлоо. Одоо би харилцаанд байхдаа яг тиймэрхүү үе надад байсан байхгүй. Гэтэ би тэр үедээ тэр залуудаа ингэ бүр хайргу болчоогүй, хайртай хүсэж байгаа. Гэтэ л зүгээр нэг юм химэргүй байсан ч юм уу тий. Тийм үед маань намайг зүгээр л химэргүй байгаа үед химэргүй ингээд бас орхичул зүгээр юм шиг байна. Тэгэхгүй ингээл чи яагаад ингэхгүй байгаа чи надад хайргу болцсон юм уу да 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 гэд хаар нэг бодлын бүрт хөөхтэй юм шиг. Тэ их хэрүүл үсэд өгдөг гэж бас магадгүй байна. Би яг нэг тийм хүмүүстэй зөндөө ер нь зөндөөч гэж одоо би одоо хүсдэг байсан юм аа шин чиг чиг. Нэг юм хоёр юм. Юу чи сэс хийдгүй юм шиг. Тэсэр хайгдсан шээ. Чи өөрөө чи өөрөө тэгээ секс ут гэсэн юм шиг яаж. Чи чи хотлоо хүмүүс юм шиг. А би хотлоо шүү дээ. Манай яг сонсод тэгж бодож байгаа шүү дээ. Хотлоо бачка энэ даа. Үгүй нөгөө мэдгүй яг юм хайртай мөртлөө заримдаа нэг тиймэрхүү фаз байд юм аа. Яг халуун малуунд ингээл нэг эсвэл нэг амьдрал амир хэцүү үе мөд болсон байхад хичнээн мянган төрхөн оршил гоё хийгээд чижсэн миний тарих толгоо ингээд тий юу гэдэг усан шалгалтаа өгөхгүй байж байгаа ч юм уу эсвэл нэг амир чухал юм байна шүү дээ эсвэл одоо хамаатны хүн ч юм уу өвчтө ч юм уу тийм үед юун секс их мантаа тийм үед амир зүгээр ойлгоод одоо хийхгүй байгаа үед нь окей гэд хүлээж аваасаа гэж би бас бодчих. Тэгээ одоо тэгж эхнэрээ мөн нөхрөө хардж байгаа юм байвал юу ч төртөө бас харж аймаар юм уу гэж бас хэлмээр энэ X-Men X-Men юу юм секс зүгөө утахад бол бас нэг буруудахгүй гэж байгаа хөөхгүй тэр пепруди эхлэл хэсгийн уншингууд энэ бол заавал тийм одоо нэг шаардлагатай бүр нэн дээр үе зайлшгүй шаардлагатай зүйл л биш гэж байгаа хөөхгүй одоо хүн агаар амьсгалдаг шиг те усах ёстой шиг нэг тэр гоо пирамидын тэр даяад суур хэрэгцээнүүд бол бишээ гэдэг байгаа байхгүй нэг хэсэг дээр нь тэгтээ араас нь одоо яг хүн ийм ийм байдалд орно тий секс хийхгүй байснаар би энэ ийм өөрчлөлт гарч болно гэж хэлсэн байгаа байхгүй гардгаа биш тэгэхээр хүн болгон дээр гарахгүй гэсэн үг юм байна ш тийм үү хүн хүний биеийн ослыг юу нэг зүйл лхгүй одоо зарим нэг нь болохоор зэрэг секс хийж байгаа ч гэсэн юу нь бол цэвэршилтэнд очдөг шээ. Аа. Зарим нь болохоор зэрэг секс хийхгүй байлаа гэдэг үний бие дөөршил орохгүй байлаа гэхэд бол бас нормал. Угаасаа ингээд чи ингээд хүсэж байгаа штэ. Хүн болгонд одоо яг одоо би секс юмэр н гэсэн би дофнес одоо хүсэл байгаа тий. Одоо хүсэл гэдэг юм уу тэр чиг үжилгээ. Хэрэгцээ. Хэрэгцээ байгаа. Аа тэгээ тэр хэрэгцээг ингээд хангаж чадахгүй байгаад тах тусмаа ингээд стресстэх тийм одоо боломж нь гардаг штэ. Одоо стресстэх нэг нөхцөл бүрдэж штэ. Тэнгүү тэрийгэ тэр хэрэгцээг хангахын тулд sex toys хэрглэж байгаа хгүй. Тэгэнгүүтээ тэрийг хэрэглэв. Би өөрөө жишээн дээр хэлж байна л да. Тэгээ sex toys ингэ хэрглээд ирэнгүүтээ аа би ингэ болоод ах юм ба шьт. Энийг хэрглээд ийм юм байгаад ах юм ба шьт гэж бодонгуудаа партнертай болох юм гэж хүсэлгүй болчихдог байна. Би яа тэгээд байгаа. Харин тий. Одоо ерөөсө партнертай баймаргүй байгаа. Тэгсэн мөртлөө эсвэл энэ excuse юм байна л да. Одоо нэг партнертай болмор байх байхгүй байгаа. Одоо ч би ингэж хин нэгэнтэй хамт байна гэж бодохын залхуурууд байгаа хөөхгүй. Аа. Гэрт хин нэг явж ийж бодохоор бүр дургуугаад байгаа хөөхгүй. Тэг ингээл орон дээр би ингээ газар яг унтаад аим гой болж байгаа. Дахиад нэг хин нэг өөрчлөөд хажууд ингээд орон эзлээд хамт хамтаа байна гэхэр ч юм уу эсвэл хин нэг нойл мойл те ингээд сүдэлцэд яваад байна штэ тэг чи ингээд. Тэгэж бий бодох ингээд залхуу өрөөд ёо яшгаашг гэ ингээд бодоод байгаа байхгүй. Аа. Тэгэд магадгүй тэр 20 оны сүлд их залуу гэдэг хутлаа өөр юм зохиоц юм дингээ итгэцэн. Аа. Явах юм шүү. Excuse өгöd. Тийм байж магадгүй. Тийм байж бас магадгүй бах тий. Тэгэхээр гарцсан нь одоо юу юм? Үгүй тэгэл хүсгэл үздэй ер нь бол. Хүсэхгүй. Тэр хүслий ч тий яаж гарах вэ? Тэгэл хийний гэрчрэл гарах юм байлгүй дээ хааж. Мэдгүй одоо хүсэхгүй байнг гэл байгаал үл хүсэхгүй л бах. Тийм болохоор зүгээр ахлах юм хийх ёстой бах. Би бол одоо ингэж бодчих. Би олон залуутай уулзна. Аа. зэрэг олзно. Тэгээд хүн чинь нэг юм 2 3 залуутай уулзлаа нэгэндээ сэтгэлээ өгөхгүй шүү дээ.
нөгөө нэг ганц сэтгэл гэдэг юм чинь дөрөв хаагдчихэж штэ. Үгүй штэ найц. Өгдгөө маа найцаа яг дөрөв байвал гайг байдаг байхгүй яа. Тэгээд тэгэхээр ингээд бас айгүй гайг бах. Одоо шууд хүнтэй бас хүнтэй суух болог байгаа штэ. Хүнтэй сууч маяг байгаа байхгүй. Тэгэхээр дөрүүлэнд нэг юм гой сэтгэлээ ягаа тэгжээд л хүсэл мөсөл төрөөд тэгээд буцаад явах юм болов. Тэгвэл залхуурал ивэл залхуурал байх. Тийм гэж юу? Тийм, залхуурал ивэл тэгэл чи ингээл хизээ нэг өдөр чам дон гэл хүсэл ингээл тэнгэр дээрээс бууж орч ирэл эсвэл сарны гэрлэр ингээл орч ирэл. За ариун өнөөдөр чи хүсэж эхлэе гэж хэлэхгүй шүү. Би Монгол дэд удаан гэж бодсоохгүй. Энд жин Монгол аа гэж бодсоохгүй. Хаа чигш. Тэнгүүд ингээл Монгол залуу дагаад хүсэл ороод ирэх юм уу? Өө тийш тээ. Бас өөр мэдтрий chemistry чи өөр явагддаг шүү дээ. Нэг юм тэг ингээл миний хэлсэн жоок мөгийг ойлгож мойлгодог ч юм уу. Тэр хүний хэлсэн одоо зүйлэнд би ингээд үнэлтлээс инедэг ч юм уу тийм их харилцаа үүсэх юм шиг санагдаадсан байхгүй. Тэгэл би заа за энэ жил Монгол явах ойлыг алий гэсэн чим гайхалт корона дахиад л энэ жил хориулчлаа бидрийг. Би наадахч бол итгэхгүй. Чи яг наадахч өөртөө хэлж байгаа зүгээр нөгөө юу л ах шалтгаан уу? Шалтгаан ингээд худлаа шалтгаан хаягаад хүнтэй уулзахгүй байх нөгөө хүслээ төрүүлэхгүй байх 2020 оны сүүл хүртэл ганцаараа байх 22 оны сүүл хүртэл ганцаараа байх тэр шалтгаанаа ингэж өөр өөргөө хаагаад байгаа. Тэгэхгүй зүгээр зориглол хийх хэрэгтэй байна. Тэгжээд л нэг өдөр дан гэж хүсэл гараад ирнэ. Тэгэл тэр чинь жоох юмс гарч. Тэхний уулзалтын дээр гарахгүй байж боллоо гэхэд дараагийн уулзалтын 2 дахь залуу дээр гарах чинь. Мэдгүй. Би бол тэгж л атж. Би ч бас гайг байна. 300 хоног секс гүнэ гэж бодож гээш. Гэхдээ тэгтээ тэгэл бас л тээ илэгдэл хоёрт оо явал хийдөө яш. Сэтгэлгүй ч амгүй секс хийдөө яш. Но дараа нь тэг өөртөө амар навши сэтгэлтэй гаруулд юм штт. Харин тэгсэн бохгүй юу? За юу я гарцсан яг юу юм бэ хүмүүс яа? Хавтаа олид хүмүү. Бидхойн яг асуудал орч чадахгүй ил асуудал хариулт юус олж чадахгүй байдаг. Бэдгинэ. Ямар сонио юм юм байгагүй дэ. Тэгвэл тэ цаавал гарцуулсан. Тим юм ингэ дуустдаг гэсэн чинь ерөөс яд олдтгүй шүү. Хариулт нь. Би зөндөл хичээлээ. Мэдгүй нэ. Пандач хүртэл удаа зүтлээ гэж. Тийм пандач болглаа. Наа тандарч бол би сэтгэл зүйтэй очих хэрэгтэй юм аа ший. Тэр синдром гэж үзвэл сэтгэл зүйтчдэр очих юм зүгээр нэг юм. Одоо синдром болохоос шүвчэн биш. Тийм болохоор яг гоо зүгээр ингээм ийм тийм бүлэг хүмүүсийг тэгээд тийм нэр өгцөн л болохоос шин ямар одоо нэг тийм амир сэтгэл зүйч дээр очих юм бол биш нүг Netflix үзээр хагад онцсон гэдэг шиг найз маань хийхгүй байсаар хагад танд олцсон байгаа хгүй юу. Тэгээд тийм болохоор буцаад хийвэл зүгээр болно гэсэн. Тэгэхээр нүдэ анаа л хийм гэсэн. За цц гарсан тэрлэн бай. За тий дөө. Аа, яваа тань. Хоёр талаас хамтын ажиллагааны гэр юм яагаад сурч мураад аа. Би амир одоо намайг сты хүмүүс доотлоо бүгэ бичнэ. Найз нь хүсэхгүй багчаас та нэрээ. Үтэ анид чамаггүй хий гэж хэлдэг нэг иймэрхүү найз байдаг да найз дотор. Энд яг заяа ийм ээ. Гэхдээ нэрээ тэхгүй зориглохгүй л болохгүй баг. Тэгээд хизээ нөгөө нэг оч хасах хүний хүлээгээл суучхан тийм сты. Хамаг залуу нас явлаа. Энэ хайр мөн үү? Хэлдуулах орч ирмээр ээ. Тийм ч үгүй. За орч ирэхгүй. Дэлхийд цаг ганцч байж магадгүй. Үсгүй чи юм уу гэдэг. За тусах уу? За тусах. За тэгээд Season 5 эхний дугаар энд хүрээд өндөрлөх гэж юм. Тэгээд ямар юм эхний дугаар хийсний ингээд нэг юм эхний дугаар хийсний одоо мэдрэмж ямар энэ ойр тэрэгөө байж байгаа ярьсан. Гоё л шүү дээ. Нэг оршил гоё явцсан юм шиг л суур тавигдсан юм шиг л ах подкаст хийжсэн юм шиг л мэдрэмж төрж байна. Аа. Харин тийм ээ. Жохон биш үгсэн мөртлөө оо энэ мэдрэмжтэй яг гэж юм бодогдсон. Харин тийм. Тэгээ яг сексик удаж байгаа хийх гэж байгаа юм шиг тодлч хийсэн дугаарлаа. Яг секси хэрэг юм болох хэрэгтэй хийхгүй байж байгаа тийх юм байзаа. Яг мэдрэмж авах юм шиг нэг юм надад л яг нэг юм чил хагас юм нь яг ингээ анх хэлж яхад ингээ нэг юм сонирн байсан да ярьж муралч юм уу тий. Яг одоо тийм юм шиг мөртлөө бас нэг юм дөрөвс нэг гоё нэг дугаар байгаа байхгүй тий. Тэ хойлох нэр амар гоё. Харин амар кайф авч байгаа нөгөө юу яаж вэ? Сэтгэл зүйч дээр очисан юм шиг болж байна надад л. За. Ийм
ганцаараа ингээл би тэгэж 10 хоног яахгүй байгаа шүү. Хэдэн хоног секс хийхгүй байгаа шүү. Эсвэл одоо нөгөө сэтгэл хай хүлээж байгаа шүү гэж бодож ингээл ганцаараа шүүн өмнө ингээд хөвтдөг байсан бол яг ингээд амар оф ингээд ярьсан чинь одоо ингээд тэрний дор баахан ингээл хүмүүс бичиж тээ. Аа заяа гэсэн мэнэ. Үгүй ариун гэсэн мэнэ. Да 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 гэсэн чинь нэг юм асуудлыг бөөндөө шийдчихэж байгаа юм шиг юм. Надад бол амар гоё нэг юм ганцаарсан сэтгэлийн маань дэвтэж байгаа юм шиг. Аа nice. Яа айгуу гоё энэ тэгээд season 5 энэ дугаараар ингээ хэлж байна. Цаашдаа олон олон гоё дугаараар төрнө. Аа. Тэгэхээр тэгээд сайн уу season 5 гарахаар болоод чагсаалтуудаа гаргаж тавьж байгаа байхгүй. Тэгээд хүүш энэ дугаараас хамгийн түрүүлж ялын хийх үү гэж гаргаж ирчихэд энэ дугаарыг сонгосон юм байгаа. Тэгээд цаашаа айгуу сонин дугаараар бас орох болно. Өөртөө тогтлоод байгаа тэр дугаараа ярих гэж байгаа да тий. Харин тий. Тий тэгээд түрэн бас хайлт урдагцсан андарсан баг. Тэгээд даачийн дугаар дээр ингээд хойшлуулаад байгаа нь бас нэг сэтгүү гаргацсантай холбоотой байгаад байгаа шүү. Тэгээд яа нэг хоёр гал зөөхөн байлаа. Хөвлөлгийн өрөөний хоёр юу лээ? Нэг тийм бит хоёр нөгөө нэг сая сүүлд нэг зурга гаргасан да. Тэгсэн чинь нэг сая таваа тавьчихсан. Хөвлөлгийн өрөөний хөвгтөд нүцгэлөө. Тэр шиг бонд нүцгэлээ манайхаа. Хувцастай чаач гэж бодох манд болсон байдаг. За за би тайлч мэдгүй. За. За за ариныг яаж тайлцуулахгүй юм. Олон хоног секс гоо яах ч юм бэ. Яах ч үгүй. Хатлаа хатлаа. За за тэгээд хөлөөлхийн өрөөний сандал дээр хамтдаа байсан та бүгдэндээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд маш гоё халуухан дугаар болж өндөрлөө. Тэгээд дараагийн даваа гарах хүртэл түр баяртай хөлөөлхийн өрөөнөөс. Ариуна за яа хоёр хамтдаа байла. Даа чи даваа гарах тэр уулзлаа түр баяртай. Баяртай. Баяртай шүү.